Дэлхийн 2 дугаар дайны эд үед буюу 1942 онд Америкийн Нэгдсэн Улсын хөнгөн хийт онгоцны багийнхан тохиолдсон явдал. Одоо хүртлийн төрлийн түүх сонирчдын анхаарлыг татаж байдаг дуртай сэдвүүдийн нэг яа харахгүй мөн юм. Энэ сонирхолтой явдлын талаар өнөөдөр хүрэх бол. 1941 оны 12 дугаар сард Хава арал дээр байх Америкийн Нэгдсэн Улсын сувдан эрэг гих бааз руу Япончууд гинт товтлон бөмбөгдөж Өнөөс хойш тэд Америкийн Нэгдсэн Улсын баруун эрэг рүү өөрсдийн шумбагч онгоцнуудыг илгээж эхэлсэн түүхтэй. Япончууд баруун эргийнх нь орчин байсан хэд хэдэн усан онгоцыг сүнөөж, их газарлуун хүртэл бөмбөгдөөд амжсан юм. Эдгэр үйл явдлууд нь Америкийн Нэгдсэн Улсыг баруун эргээс сайтар анхааран хамгаалахад хүргэсэн байна. Энэ ажлын хүрээнд өдөр бүр агарын хөнгөн хийт онгоц буюу дирижаблаар эргүүл хийж, дайсны шумбагч онгоцтой таарвал энэ талар мэдээлэх шаардлагатай үед өөрсдөө бөмбөгдөж устгах үүрэгтэй байв. 1942 оны 8 дугаар сарын 16-ны өдрийн өглөө яг ийм л үндсэн үүрэгтэйгээр баазаас хөөрсөн L8 гих хөнгөн хийт онгоцтой тун хашигтай зүйл тохиолдсон юм. Тухайн L8 нь Сан Францискогийн бууланд байх Treasure Island буюу Эрдэнсийн арал гих арал дээр байрлах агарын баазаас хөөрсөн байна. Тэр L8 дотор хоёр офицер үүрэг гүйцэтгэхээр ниссэн бөгөөд 27 настай дислэгч Эрнест Коди болон 38 настай Энсин Чарльз Адамс нар байсан юм. Тэр өдөр хидийд бүрхэг тэнгэртэй байсан ч үзэгдэх байдал сайн байсан гэж. L8 эргүүлээ ихлээр цаг хагасын дараа диспетчертэй холбогдсон ба өөрсдийн байршлын координатыг илтгэж Фаралоны арлуудаас зүүн зүгт 6 гаруй километрийн зайтай нисэж байгаа талаараа мэдгдсэн байна. Өнөөс 4 минутын дараа Коди 2 дахь радио мэдээг диспетчерт илгээсэн бөгөөд төвөнд сэжиг бүхий газрын тосны юм уу түлшний толб усан дээр илрүүллээ. Шалгагдаж байна. Хүлээн үг гэсэн юм. Тэдний мэдгдсэн түлшний толбонд дайсны шумбагч онгоц байгааг илтгэж болох ба ийм зүйл илрүүлсэн нөхцөлд шалхан тэдний үүрэг даалгаварт ордог байна. Тэд ус руу утаат дохионы пуужин илгээсэн бөгөөд Энэ үед тэр газраар Америкийн Нэгдсэн цэргийн усан онгоц явж байсан ба тэд утаат пуужинг харан боломжит тулдаанд бэлтгэж эхэлсэн гэсэн юм. Тэр үед L8 баг өндөрт нисэж байсан бөгөөд усан онгоц дээрх цэргүүд дурангаар L8-ыг сайн харж байсан ба хоёр нисгчийг анзаарсан гэж. Хожим цэргүүдийн хэлснээр L8 усны мандлаас 60-аас 90 метр орчим өндөрт хөвж байсан бөгөөд нэг үе доошлж 10 орчим метрт хүрсэн нь усны мандал дээр байх толбыг сайн харах гэсэн мэт санагдж байсан гэсэн юм. Тэр энэ газарт цаг орчмын хугацаанд эргэлцсэн ба үүний дараа гинт хөөрөн их газрын зүгт ниссэн байна. Өмнө дөрцөнчлэн төлсний толбыг шалгаж байна гэж диспетчертэй холбогдсон нь тэдний холбоо тогтоосон сүүлийн удаа бөгөөд ахиж хинтэй ч холбоо тогтоогүй. Энэ үед радио төхөөрөмж ажиллагаагүй болох тохиолдлууд эдгээр хөнгөн хийт онгоцууд дээр гарч байдаг байсан тул тухайн үед хинт ч хачигтай санагдаагүй гэсэн байна. Тэд эргийн зүг хэл сураггүй нисэж холбоо тасраад хэсэг хугацаа өнгөрсний дараа баазаас санаа зовнон L8-ыг хайлахаар хоёр жижиг онгоц илгээсэн юм. Энэ үед тэр хавийн усанд байсан бүх онгоц усан онгоцнуудад мэдээлсэн бүгд хэрвээ L8-ыг харвал тэд диспетчерт заавал мэдээлэх ёстой байв. L8 эрэг рүү нисээд 3 цагийн дараа тэднийг Golden Gate гүүрний дээгүүр хөвж явахыг нэгэн онгоц харсан талаараа мэдээлсэн ч тухайн үед ямар нэгэн хацгалтай зүйл огт анзаарагдаагүй гэж. Тэр мэдээнд L8 бааз руугаа чиглэн нисэж байгаа мэт санагдсан гэсэн юм. Эхний анзаарагдсан гих мэдээнээс 8 минутын дараа L8-ыг ахин нэг онгоц анзаарсан бөгөөд тэд 600 орчим метрт дээшилж үүлэн дунд орсон ч үүнээс хэдхэн минутын дараа эргээд доошлж эхэлсэн гэсэн байна. Тэдэн ч гэсэн L8-д ямар нэгэн асуудал үүссэн мэт санагдаагүй гэж. Гэвч тэдний мэдээнд нэгэн сонирхол татхууц зүйл байгаа нь 600 метр гэдэг бол хөнгөн хийт онгоцнуудын дээд өндөр бөгөөд үүнээс дээшлбэл автоматар хавхлаг нээгдэж хийгээ гаргах замаар доошлдог юм байна. Энэ нь хим баллоонуудыг дэлбэрэх эрсдлээс сэргийлж бүх хэрэг юм. Ихэвчлэн нисгэгчд энэ өндөрт нисдэггүйч L8 тикет уг төвшөнд хүрсэн явдал нь бусад нисгэгчд болон диспетчерыг гайхшруулсан байна. Үүний дараа L8-ыг өөр нэгэн онгоц анзаарсан ба мөн л ямар нэгэн хэвийн бус зүйл анзаараагүй. Мөн нилээд зайтай нисэж байсан тул кабинд нь хүн байгаа эсэх нь харагдаагүй гэсэн бөгөөд эргүүлээд дуусгаад баазын зүгт явж байгаа гэж бодсон гэж.
Гэвч тэр үүний дараа баазыг чиглэлгүй хотын зүгт нисэж байгаа нь тодорхой болсон. Дараагийн ажиглсан хүн нь далайн ирэг дээр байсан нэгэн залуу бүгд төвнийг чиглэн ирж буй авраг саарл зүйлийг анзаарсан гэж хэлжээ. Гинтийн зүйлд цочирдсан залуу ус руу орох төлөвлөгөөгөө орхин зүгтаасан байна. Эйлнам ирэг дээр нисэхдээ тун доогор нисэж байсан ба зарим үед иргийн нисэг шүргэн нисэж байгаад чулуун ирэг мөргөх үед нь 150 кг жинтэй тесрэг бөмбөг газарт унсанч азар дэлбэрэлт болоогүй. Тесрэг бөмбөг гээсний дараа хайрцангуй хөнгөн болсон тул Эйлнам иргэн хөөрч хотын дээгүүр нисэж эхэлсэн байна. Тэр үед хотын гудамжаар явсан хүмүүс маш ихэр гайхширч байсан юм. Учир нь өдөр бүр ийм авраг зүйл ойроос олж харахгүй шүү дээ. Тэдний хожим хэлснээр хөдөлгүүрэн тэгхэд унтраастай байсан. Харин хийм бөмбөлг нь гол хэсэгт хонхоосон харагдсан гэжээ. Энэ үеэр хотын дээгүүр удирдлаггүй хөвөх авраг хөнгөн хийт онгоцыг хэдэн мянган хүн алмаарын ажиглаж байсан юм. Удирдлаггүй баахан хөвсөн Эйлнам эцээ эцэд цахилгааны утсанд орооцолтож орон сууцны хороол дунд зам дээр унсан байна. Эйлнамыг унан гут хүмүүс бүхэгийг шалгахаар ухас хийсэн бөгөөд тэд нисгэгчдийг аврахыг хүссэн гэжээ. Гэвч бүхэйг нь хов хоосон байсан юм. Мөн энэ үеэр ирсэн гал унтраагчид нисгэгчдийг бөмбөлөг дотор байж магад гэж үзэн доторхойг нь шалгасан ч мөн л хоосон байж. Тэгэхээр тэр үед хэрхэн 2-2 мэрэгжлийн офицерууд нисэж буй хөлгөөс ор сургүй алга болсон байж болох вэ? Эйлнам хөнгөн хийт онгоцыг хожим шалгах үед радио холбоо нь эвдрэлт гэмтэлгүй ажиллаж байсныг нь тогтоосон байна. Мөн бүхэгт байх ёстой 3 шөхөр аврах цагираг зэрэг нь бүгд бүрэн байснаас гадна хөдөлгүүр, удирдлагын хэсгүүд нь ямар ч асуудалгүй бүрэн ажиллаж байсан юм. Төвчний савнд нь ахин 4 цаг нисэх төш олдсон байна. Өөрөөр хэлбэл хөлгийн багийн 2 гишүүд нь байхгүй гэж тооцвол бүх зүйл нь хэвэн байсан гэж. Гэвч хожим тогтоосноор хөлгийн аккумуляторын цэнэг байх ёстойгоо бага байснаас гадна төлш нь мөн байх ёстой боломжит хэмжээнээсээ бага байсан гэсэн юм. Ер нь бол хөнгөн хийт онгоцноо төлшөө асгах шаардлага бараг гардаггүй байна. Ийм зүйл хийж болох ганцхан шалтгаан нь тулааны үед огцом өндөр авах шаардлага гарвал зарим төлшөө асгадаг гэж. Гэвч тэр үед ямар нэгэн байлдааны ажиллагаа болоогүй байсан юм. Тэгэхээр яагаад зарим төлш нь дутсан нь ойлгомжгүй хэвээр байна. Зэргийнхэн онгоцсон явсан маршрутаар бол задгаа далаагаар эрен хайх ажиллагааг өргөн хүрээтэй зохион байгуулсан ч хоёр офицертой холбоотой юу ч олоогүй. Эрхлийн үед цаг агаар тогтон үзэгдэх орчин сайн байсан ч үр дүнд хүрээгүй гэж. Цэргийнхэн хоёр офицерийн сургуу болсон хэргийг шалгахаар тусгай комисс байгуулж ажилласан ч ямар нэгэн гал түмөр эсвэл усанд живэх хөлгийн багийн алдаа зэргээс болоогүй гэж үзсэн бөгөөд мөн ямар нэгэн халдлага дайралт техникийн бүрэн бус байдал эвдрэл гэмтэл зэргийг үгүйсгэсэн. Эйлнам нь маш чанартайгаар алдартай байсан ба тухайн хөнгөн хийт онгоц нь 1092 нислэг үйлдэхтэй огт эвдрэл гэмтэл болж байгаагүй гэж. Анх талад байхад нь харсан байлдааны усан онгоцны цэргүүдээс эхлээд эрэг хүртэлх хугацаанд харсан нийт 35 гэрчийн мэдүүлэгч энэ хацгалтай хэргийн учрыг тайлхад тус болоогүй. Тухайн үед тэдний радио холбоо хэвэн ажиллаж байсан байхад хөлгийн багийнхан яагаад огт диспетчертэй холбогдоогүй вэ? Мөн туршлагатай нисгэгчд нислэгийн үед яагаад онгоцон орхин оцсон байна? Юу тэднийг ингэхэд хүргэсэн байж болох вэ? Тэгээд хамгийн гол нь тэд өөрсдөө хайчсан байна. Эйлнам төлсний тол усан дээр олсноос хойш эрэг дээр гарч иртэл онгоцны бүхэгт юу болсон бэ гэх зэрэг асуултууд гарч ирсэн ч одоо хүртэл хариулт өгөхгүй хэвээр байна. Хөлгийн багт тухайн үед юу ч тохиолдсон байлаа гэсэн. Радио холбоогоо ашиглаж диспетчертэй огт холбогдоогүй нь мэрэгчлэтнүүдийг гайхшруулсаар ирсэн юм. Тэр хоёрын нэг нь төвчний толбыг судалж байхдаа бүхэгнээс унсан байх гэх таамаг гарч ирсэн ч тийм бол нөгөөх нь хайцсан байна. Ийм үед яагаад диспетчертэй холбогдож тусламж хүсээгүй вэ гэж гайхацгаж байсан юм. Хожим шинжээчд бүхэгний хаалганы түвжинд баг зэргийн доголт байгааг тогтоосноор энэ таамаг гарч ирсэн ба толбыг судлан онгоц нилээд доошсон үед хаалга нээгдэж тэдний нэг нь усанд унаад өнөөх нь аврах гэж байгаад араас нь унсан байх гэж таамаглахад хүргэсэн байна. Харин холбоо огт тогтоогүй гяс хамтрагч аврахын тулд мэдэгдэж амжилгүй байж байгаад араас нь унсан байх гэж. Мөн хөдөлгүүр нь унтраастай байснаа нисгэгч онгоцыг удаашруулах зорилготой байсныг илтгэж болох юм гэж үзсэн байна. Энэ таамаг хамгийн боломжтой мэт санагддагч толбыг судалж байх үед
ойрхон зайнаас дурангаар ажиллаж байсан усан цэргүүдийн мэдүүлэгтэй зөрөлддөг юм. Тэдний мэдүүлгээс үзвэл тухайн үед бүхэгт хүн байсан ба хэн нэгэн огт унаж байгаа зүйл харагдаагүй гэдэг байна. Мөн тэдний хэлснээр тухайн үед хөдөлгүүр нь ажиллаж байсан гэсэн учраас хөдөлгүүр хожим унтарсан болохыг илтгэнэ. Эльнэм хотын дэгүүр нисэх үед хаалга нь хаалттай байснаа мөн тэднийг унаагүй гэдгийг батлах нэгэн баримт болж болохгүйд унаж байхдаа хаалга хаахгүй учраас энэ баримт мөн энэ таамгийг няцаадаг гэж үздэг байна. Хөлгийн багийнхан аврах хантаас өмссөн байсан бөгөөд онгоцонд 3 байх ёстойгоос 2 нь байгаагүй. Гэвч тэд нислэг ихэлсэн л бол заавал аврах хантаас өмсөх ёстой тул энэ нь хачигтай зүйл огт биш юм байна. Тэгэхээр 2 эр ус руу унсан байлагч аврах хантаастай тул тэмч хурдан живэд алах болохгүй гэсэн үг юм. Мөн тэднийг үл мэдгэдэх шалтгаанаар хоорондоо муутлцсан. Нэг нэг хөнөөж далаад хаяад зүгтаасан гих таамаг дэвшүүлсэн ч зүгтаасан нэг нь завч үгүй хэрхэн баригдахгүй зогтож болох вэ? Энэ таамгийг мөн л боломжгүй гэж үздэг байна. Үүн дээр нэмээд тэднийг тун сайн харилцаатай байснаас гадна сэтгэл зүйн хувьд тогтвортой хүмүүс байсан гэсэн юм. Бас нэг нь таамаг дэвшүүлж байсан нь бүхэгт 2 биш 3 хүн байсан. Нэг нь буюу хожим тэднийг хөнөөсөн 3-дагч этгээд өмнө нь бүхэгт нуугдсан байж байгаад хөөрснийхэн дараа ямар нэгэн шалтгаанаар тэднийг хөнөөсөн гэж үтсэн ч бүхэйг маш жижигхнээс гадна тэнд хүн нуугдах ямар ч боломжгүй гэж энэ таамгийг няцаадаг. Энэ таамагтай ойролцох хэрнээ арай өөр нэг таамаг байдаг. Тэд түлшний тол болж түүнийг судлах үедээ хэн нэгнийг усан дээр хөвж байхыг олж аварсан. Тол болсон шалтгаан ч гэсэн ямар нэгэн онгоц тэнд осолдсон байснаас үүдсэн бөгөөд тэр онгоцын нисгчийг аварсан байж болох юм. Гэвч тэр хүн Япон цэрэг байгаад тэднийг хөнөөж ус руу хаяад өөрөө ямар нэгэн аргаар зүгтаасан гих таамаг. Энэ таамаг боломжтой мэд сонсогдож байгаач тухайн үед тэр хавд ажиллаж судалгаа хийж байсан мэрэгчлэнүүд эрс эсэргүүцч няцаасан юм. Тэдний хэлснээр эрэгтэй ийм ойрхон ямар нэгэн гадны онгоц ирэх боломжгүй. Ирээд сүнсэн байлаач хинт ч анзааралгүй ус руу ороод сэлээд зүгтаахч боломжгүй. Хэрвээ онгоцны багийнхныг хөнөөгөөд онгоцыг нь эзэлсэн бол яах гэж тэр эргийн зүг нисэн гэж эсэргээр задгаа далаар өөрсдийнхний зүгт л нисэх байсан нь илүү үнэмшилтэй байх байлаа гэдэг юм. Энэ үйл явдал босноос жилийн дараа тэднийг сургуу болсон англиас хасч нас барсан гэж үзэж эхэлсэн бөгөөд зэргийнхэн энэ явдлыг 100% ойлгомжгүй гих англилд багтан эргийг хаасан гэжээ. Энэ хацалттай явдлын нууц одоо хүртэл хэдэн мянган хүний гайхшруулж толгойг нь гашлахсаар байгаа юм. Та бүхэн өөрсдийн сэтгэлийг коммент хэсэгт үлдээгээрэй. Мөн бичлэг таалагдсан бол subscribe товчиг улаан биш саарлангт болгоорой. Удахгүй улам сонирхолтой бичлгүүдээр уулзцгаая. Баяртай.